Эрхэм үзэгчдийн хоорон амгалан айлтгыг цаагүй үйлчлэл бодлол нэвтрүүлгээ эхэлж байна. Өнөөдөр манай нэвтрүүлгийн зочноор Улсын их хурлын дэд дарга, Улсын их хурлын эмэгтэй гишүүдийн зөвлөлийн ахлагч Одон Туй оролцож байна. За цаг зав гаргаж нэвтрүүлэхэд ирсэн баярлалаа. Тэгэхээр нэг л чухал үйл явдал болох гэдэл би таныг урьлаа л да. Маргааш эмэгтэй парламентчдын 2 дугаар чуулган гэж болох юм байна. Нэгдүгээр чуулган нодин жил болсон юм а да. Би энэ тухай мэдээлэл багтаа байсан. Тэгэхээр нэгдүгээр чуулганаар тунхаг гаргасан юм байна. Тэгээ ер нь яагаад ийм эмэгтэй парламентчдын чуулган гэдэг ямийг хийж эхлэх болваа гэдгээс яриага эхлэх үү. За өнөөдөр бас нэвтрүүлэгт орж байгаа нь бас цаг үе олсон асуудал байна. Яг л маргааш бид эмэгтэй парламентчдын 2 дугаар чуулга уулзалтыг төрийн ордонд хийх юм. За би бас Улсын хурлын дэд дарга эмэгтэй дарга хийж байгаагийн хувьд Yuren in өмнө байсан эмэгтэй манай парламентчдыг одоо бид нэр байнга нэг цуглуулж байяа. Аа үзэл бодлын сонсож байяа. Энэ хүмүүс чинь маш их туршлагатай хүмүүс байдаг. Тэгээд ийм одоо зөвлөл байгуулъя гэдээ бас улсын хурлын дарга санал тавиад зандаш тэр дарга дэмжиэд. Тэгээд бид ийм зөвлөлтөй болсон. За эмэгтэй парламентчдын эхлийн нэгдүгээр чуулган бол амжилттай болсон. Яг тэгэхээр бид нэр зорилтуудаа тодорхойлсон. Өөрөөр хэлбэл одоо улсын хурлын гишүүд улсын хурдаа бас тийм одоо шахалт үзүүлэх маягтай. За ер нь одоо энэ үндсэн хууль, сонгуулийн хууль, улс төрийн намын хуулийг батлахтаа ийм ийм залтуудыг одоо оруулж батлан шүү гэдэг энэ одоо нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжлийн зорилт ч юм байна, дэлхийн улс орнууд ч юм байна. Бид одоо ер нь тэнцвэртэй зөв хөгжөө гэвэл ийм ийм зүйлүүдийг хийх ёстой гэдэг ийм уулзалт хийсэн. За уулзалт маань амжилттай болсон. За хэд хэдэн энэ чуулганы дундуур бас манай эмэгтэй парламент уулзалж бас бүх энэ хуулийн оо төсөл үзэл баримтлал дээр бас их тусалж ажиллаж өгсөн л дээ. Ингээд маргааш бид бол эхний зорилгоо биелүүлчихлээ. Аа үндсөлөө баталчихлаа, холимог системээ оруулчлаа, эмэгтэйчүүдийнхээ бас сонгуулийн хуульд зардал бууруулсан оо чухал чухал залтыг оруулчлаа, улс төрийн намынхаа оо хуулиудыг баталчлаа. Тэгэхээр одоо хоёр дахь чуулган байна. Нэгдүгээрт энэ өмнөх амжилтаа баттглаа. Одоо дараагийнхаа хийх ажлыг ярих юм чуулга болсон байна. Тэгэхээр одоо манай тэнд байгаа эмэгтэй 13 гишүүдэд маш дэмтээ дахиад нэг 65 эмэгтэй байна гэсэн л үг байна. Энэ бас дахиад дараагийн одоо эмэгтэйчүүдийг шийдвэр гаргах төвшөнд очиход дахиад дараагийн алхам хийхэд одоо тийм том уулзалт болох гэдэг нь шүү дээ. За би тэр та сая бол яриан дотроо бид нар бол зорилгоо биелүүлсэн гэж байна шүү дээ. Тэгээ би энэ төрүүчийн чуулганаас гаргасан тунгаг үчгийг олж авсан. Тэгээ энэ дотор бол сонгуулийн тогтолцоо бүх нэр дэвшигчтэй ээлтэй байдлаар өөрчлөх улсын хурлын сонгуул аймаг нийслэл сум дүүргийн иргэдэлөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хууль нэр дэвшигчийн квотыг 40-оос доошгүй хувь төрөх гэсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр би жоохон хоёулаа эмэгтэй парламентчдын чуулганаа орхиод 40-оос доошгүй хувь гэдэг дээр тогтож ярих гэдэг юм л да. Тэгэхээр бид улсын их хурлын сонгуулийн хуульдаа бол эхлээд 40 гэж оруулад за тэр маань дэмжигдсэнгүү аа манай эрэгтэйчүүд чинь тэн нэлээ хорн хариулж гаад тэрийг унгаагаад за тэгэхээр унгаахт нь бид нар за тэгвэл ядаж 28 ондоо одоо 40%-тай байя гэдэг нь хуульд орцсон. За өөрөөр хэлбэл эмэгтэйчдийн код 30%, 28 40% гэдээ орцсон. Аа за одоо орон нутгийн сонгуулийн хувьд батлагдана бас. Тэгэхээр орон нутгийн сонгуулийн хувьд ямар ч квот байхгүй байгаа. Тэгэхээр яг одоо маргааш бас хилцэх зүйл чинь ер нь энэ орон нутгад эмэгтэйчдийг олноор нь одоо төвшүүлэх. Энийг одоо дараагийн чухал алхам аа. Хин а дээрэс нь одоо энэ улс төрийн намууд дотор ингээд нэг удирдах ажиллууд байдаг л да. Намын дэд даргач гэдэг юм уу нэр. Тэрэнд ер нь 40-оос доошгүй хувьд эмэгтэйчүүдийг одоо байлгана гэсэн энэ зүйл залтыг бид нарын тухагта оруулж үзсэн. Аа. Сайн манаас арсан эмэгтэйчтэй холбоо энэ чиглэлээр зөвлөгөө хийгээд хурл хийгээд ер нь бид нар энэ 30-40 гэж хязгаарлахаа болио. 40-оос дээш бай гэдэг ийм зорилттой тавьчилж байгаа. А орон нутгийн сонгуулийн хууль ер нь ингээд ажин тужин байгаад байна гэдэг яриаг би одоо энэ хуулийн талаар ажиглаж дүгнжээдэг бол суудтай яриад хаа тэгээд ах юм. Нэрээ жоохон ажин тужин байгаад байна уу да. Уу яг орон ер нь бид нар энийг сонгуулийн хуулиа нэг ингээд байсыг л нэг өөрчилдөг юм болчлоо. Энэ бол өөрөө тэмх тогтургүй байдлыг бий болгодог. Жишээлхэд орон нутгийн сонгуулийн хууль бол
одоо байгаа батлагдсанаараа яваа. За тэнд мэдээж тэр зардлыг бууруулах залтуудыг оруулаа. За квотыг оруулаад ингээд баталчвал болж байгаа. А гэтэл Монгол Ардын нам бас үндсээр нь өөрчлөсөн нэг залт яриад байгаа юм л да. Сумаас сонгогдсон хүмүүс нь шууд автоматар одоо аймгийн төлөөлөгч гэдэг юм уу. Тэгэхээр ийм ерөн сонгол үйл ингээд оролдоод байн ба өөрчлөлт тах нэг тийм ээ. Тэгээд өөрсдийнхөө ингээд рейтингийг судалж байгаа л жоохон муу хувь очиж өөрчлөе гэдэг. Бид нар бол ер нь юм жоохон доктортой л байсан дээр. Гэхдээ энэ бол одоо яригдах цаг хугацаа бол байгаа гэж үзэж байгаа юм байна тийм ээ. За. За ер нь эмгтэй гişүүдийн зөвлөл гэж байгуулад энэ чуулган хийгээд байхын учир шалтгаан нь Таавал сая одоо ингээд бидний одоо байгаа 13 төр дахиад дараагийн том шат алхам хийхэд зөвлөх гэж байна гэж байна. Тэгэхээр энэ жилийн эмэгтэй парламентын чуулган чинь тэр буян дэлгэрийн мантухагийн номоор нэрлэгдсэн та аваад ирсэн байна да. Тийм би нэг харилцаа харин аваад ирсэн. Харин тий би анх удаа л харж байна. Тэгэхээр энэ буян дэлгэрийн мантуха гэж эмэгтэй энэ парламентд төрөх 1000 алхам гэдэг энэ номыг их олон жил бичсэн. Тийм маш олон жил бичсэн. Тэгээд энэ номыг бол сая одоо манай оргил гэж л орчуулсан байлээ. Тэгээд энэ Чикагогийн их сургууль энэ одоо сурч ажилдаг энэ эмэгтэй маань энэ номыг хийсэн. За энд бол бас би өглөө ингээл альтарч миний тухай бас нэлээд бичсэн байна л да. Анх дуустарт орж явахдаа ингээл гадуур явж лекц уншдаг иргэн та баялаг санг ажиллаж байсан өөрөө өөрөөр дээр одоо манлайлаад хүн яаж эрүүл амьдрах уу яаж одоо зөв холбоо гэдэг ингээд өөрөө өөр дээр үлгэр жишээгээ үзүүлээд ингээд хүмүүс тэрийгээ түгэж ингээд сургалт хийсэн. Надыг нэг 8 онд үлээ бас би нэг цэцэрлэгийн багш нарт сургалт хийх гээд за тэр манай төмөр замын хүмүүс сургалт хийх гэж хад мантаа намаа дагаад явж ирсэн. Тэгээл юмнууд ингээд бичээл ерөнхийд ингээд тэгээ энийг ингээд ном болгоцсон. За манай оюун гэрэл Бурмаг чин тэрийн тухай олон чухал зүйл бичсэн байлээ. Тэгэхээр энэ бол ер нь одоо улс төрт орж байгаа эмэгтэйчүүдэд маш том гарын авлага болно л гэсэн үг. Тэгээд маргааш бид энэ номынхоо нээлтийг одоо бас хийх гэж бэлтж байгаа. Олоо маргааш. Би одоо нөгөө ёстой одоо л хавцсыг л харж байна л да. Тэгээд энүүгээр чуулганы нэрлэж байгаа гэхдээ энэ маш сонирхолтой судалгаа болж таарна. Яг тийм. Тэгэхээр 1000 алхам гэж байна шүү дээ. Зарим хүмүүс бол ингээд гэнт нэг үсрэл одоо орчдөг гэж боддог тийм. Гэтэл хүн одоо энэ улс төрч болох парламентд орох ер нь энэ шийдвэр гарт хүрэх төрхөл маш их удаан замыг туулдаг, олон бэрхшээлийг даван туулдаг гэдгийг одоо бусад хүмүүсийн жишээн дээр л мантаха харуулах гэж оролцсон байгаа. Би мантахагийн ярилцлагыг үзсэн. 12 онд дефакто жаргал сайхантай хийжсэн ярилцлагыг үзчихсэн баггүй юу? Тэгэд би энэ ном нь гэж номоор нэрлэжээ энэ том судалгааны ном болжээ гэдгийг яача дахиад үзлээ л дээ. Тэр үеэс л ер нь парламентэд яагаад эмэгтэйчүүд гарах тухай гарах нь чухал тухай маш тийм сонирхолтой. Тэр их олон жил энэ номыг бас бичсэн байна. Энэ бол нэр үнэхээр та 2000 одоо 7 онд тий 7 8 онд уулзаал энийг ингээд намайг дагаад бичээд яваад исэн гэдэг чинь сэт хүмүүсийнхийг бас тэгэл явжсан. Тэг чи одоо хэдэн тэгэд хөвлөгч гэж энэ бол их том чухал гарын авлага, бэлэн одоо гарын авлага байна л гэсэн үг. Тэгэхээр одоо хоёулаа энэ номноос энэ номны тухай танилцуулгыг л харсан шүү дээ би зөвхөн. Тэр дотор нэг тийм сонир санаа байгаа юм л да. Энэ ном бол ер нь эмэгтэйчүүд улс төрийн байр суурь агцгүй ардчлалын дүндэл бий болсон гэх ташаа ойлголтыг няцаахын зэрэгцээ гэж байгаа. Тэгээд өнөөдөр эмэгтэйчүүдийг дэмжиж эмэгтэйчүүд энэ шийдвэр гарах түвшинд гарахгүй бол сонгуул энэ өнөөдөр энэ гарч байгаа юу бол тийм арилжааны шин чанартай болчлаа гэж байгаа байхгүй юу. А тэрийг ч одоо бид нар мэдээд л байна л да. Тэгвэл энийг одоо ил тод ярьж эмэгтэйчүүд энэний төлөө яг юу хийх ёстой гэж та бүхэн одоо энэ чуулганараа энэ цаашдынхаа ажлыг тодорхойлж байгаа. Тэгэхээр яг зарим хүмүүс бол нэг жоохон буруу ойлголттой байна. Хэдэн хүмүүс ингээд нэг зав дарга болох гээд байгаа юм шиг. Тэр бол туйлын одоо буруу ойлголт. Өөрөөр хэлбэл яг тэр шийдвэр гарах төвшин нөө гар өргөдөг те олон хүн суул гар өргөдөг, эсвэл гар өсг зурдаг. Тэн дээр хүүсийн тэнцвэртэй байдал байжж нөгөө хууль дүрм шийдвэр нь яг тэнцвэртэй л гардаг юм байна гэдгийг л одоо би хэлэх гээд байгаа. Тэгэхээр Монголд асуудал байна уу
гэд би одоо таниас сууя л да. Монголд одоо ээжүүдийн шийдэх, эмэгтэйчүүдийн шийдэх асуудал байна уу? Байлгүй яах вэ? За байна тий. А ер нь асуудалгүй бол заавал тэнд ингээд одоо нэг хүмүүс цагаа ураал, тэ мөнгө ураал, нервээ ураал ингээд стресстэд явах. Ямар ч шаардлага байна. Би нэг дээрээ Сингапурт очиод Сингапурын үйлдвэрчний эвлэл бид нар нэг альчлаад турших судалж яхад тэр хүн ярьж ирсэн. Манайх бол одоо нэг асуудал бидний өмнө байгаа. Энэ бол манай гişүнчлэл буураад байгаа гэдэг. Гэхдээ яг танаа гişүнчлэл буураад байгаа гэсэн чинь яг бидний нөгөө бүх төлөвлөжсэн асуудлууд ингээд шийдэгдээд одоо ингээд ер нь баг үйлдвэрчний эвлэл шийдэт байх асуудал их цөөхөн цөөх үлдээд байна. Тийм учраас одоо манад хүмүүс эсгүй шүү дээ. Доор суудсны асуудал, эрүүл мэндийн асуудал бүгдийг ингээд бүгд одоо үйлдвэрчний эвлэл ингээд шийдчихсэн. Яг энэ дундаж давхаргах хөдөлмөрчин иргэдийнхээ эрх ашиг хамгаалсан ийм зүйлүүдийг шийдсэн учраас одоо гişүнчлэл ингээд буураад байна гэж байгаа байхгүй. За ер нь бусад орнд ч ихсэн ер нь улс төрийн намд энэ гişүнчлэл бол буураад итэм. А гэтэл манад бол тийм бол одоо бас сайхан л байна. А гэтэл асуудал байна уу байна. Энэ утаа хөрсний бохирдол, агаарын бохирдол, одоо эрүүл бус хүнс гэд биднэрт бол маш их асуудал байна да. За дээр нь нэмээд үжитэл энэ том нүүрсний хулгай, төмөр замын хулгай гэдэг ингээд асуулахар бид нар чинь нэгс нэг кармагаа сойлуулдаг байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар зүгээр сууж болохгүй байгаа. Тэгэхээр заавал энд одоо оролцох гээд байна. 3 дугаар тэр бид нар Финляндийн яг одоо энэ эмэгтэйчүүдийн байгууллагатай ингээд туршлага судлаад үзэхээр тэд нар асууж байгаа. Бид нар 100 жил тэмцсэн. Та нар хэдэн жил тэмцсэн гэж яа. Тэгэхээр за бид нар бол за нэг сүүлийн одоо эрчимтэй юу 30 жил тийм үү 30 жил тэмцсэн. А тэгээ өмнөх 70 жил бол ерөнхийдөө нөгөө Монголын эмэгтэйчүүд өөрсдөө их пассив одоо улс төрийн тэмцлийн хувьд ерөнхийдөө чинь нэг нам байсан учраас им пассив талтай байсан. Өөрөөр хэлбэл өмнөх ажиллаа хийгээл хас яг одоо ингээд тэнд а тэнд нэг бүрэлдсэн нэг 70 жилийн нэг том зүйл аахгүй нөхөр эрэгтэй дарга гэдэг л ойлголттай. Тэгэхээр одоо бид нар тэрнээс ингээд нийгэм салж чадахгүй шүү дээ. Эмэгтэй хүн энд ороод ингээд асуудал шийдээ ингээд ажиллах дарга болох гэж байгаа мүү гэж хэлдэг. Аа эрэгтэйчүүд нь юу гэдэг вөхөр юу эмэгтэйчүүд та нар нэр төвшиж яах юм? Та нар нэр төвшиж чадахгүй шүү. Та нар юу хийх юм? Тарт мөнгө байхгүй. Тэгээд та нар сонгол монгол дараа ялахгүй шүү. Та нар ер нь таны хэрэг ер нь байхгүй гэдэг ч юм уу те. Тэгэхээр нөгөө хүмүүсийн сэтгүнд даргаыг зөвхөн эрэгтэй хүн чаддаг гэсэн нэг тийм ойлголт яваад байна л да. Тэгэхээр бид нар ямар талаас нь яваад байгаа гэхээр асуудал шийдсэн талаас нь явъя. Жишээлхэд тэр бид нарыг одоо энэ манай энэ том төслийн чинь нэгдсэн үндэсний байгууллага КОЙКО бол маш их одоо хөрөнгө мөнгө зарж бид нарт ингээд тусал дэмжиж байна л да энэ эмэгтэйчүүдийн. Тэгэхээр бид нарыг за Финляндд бид нар очсон. Тэгээ Финланд очоо за нэг хүнд оногдох дотоод нийт бүтээгдэхүүн хэд юм бэ? За бараг 50,000 доллар. За энд эрүүл мэндийн асуудал, боловсролын асуудал За ингээд хөдөлмөр эрхлэлтийн асуудал тэнд ерөөсө бүгд ингээд шийдэгдчихсэн байна. А шийдэгдсэн яаж шийдэгдсэн бэ гэхээр яг л нөгөө эмэгтэйчүүдний өтөктэй байгаа л төлөөллийн ардчлал. Тэр тэнд эмэгтэй илүү эмэгтэй дороо тийм байх. Ерөөсөл нийгэм 51% эмэгтэй бол байх ёстой. Эмч нар, багш нар энэ ерөөсө төлөөллийн ардчлал гэдэг л юм алдагдтахаар асуудал шийдэгддэггүй мал гэж яа. Тэгэхээр одоо бид нар ингээд эмэгтэй гişүүд байна. Бид нар нэгдүгээрт хууль баталж байна. За эмэгтэйчдийг дэмжсэн төмөн хууль байна. А юун дээр гацдаг гэхээр төсөв дээр гацдаг. Төсөв. За одоо төсвийн байнгын хороон дээр ороод эмэгтэйчүүд тэр нийгмийн бодлогын байнгын хорооны тэр олон чухал санал нь штт. За одоо хүчирхийллийн төвд хэдий одоо төсөвлөе тэр асуудал тэдэг төсвийн бүгдээр нь гин унагдаг. Өөрөөр бол үгүй ээ. Наад төсөж хүлээж авахгүй. Тэгэхээр чи бид нарын нөгөө хүч хөрөхгүй байхгүй юу? Одоо тэнд чи ерөөсөө гар өргөдөг, өөрөө гар өсөх зурдгаараа л асуудал шийдэгдэт байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ би бол боддог шүү дээ энэ Улаанбаатар хотын даргаар хэрвээ эмэгтэй хүн нэлээд хэдэн жил ядч ажилдсан бол за арайч эмдээ хөрчихгүй явах байсан болов уу гэж боддог. Сангийн сайдаар эмэгтэй хүн байсан бол бас арайч ийм байдалд орохгүй. Гэхдээ бид нарын тэр нэг сэтгэхү байдаг. Энийг эргэтэл хүн чадна гээд нөгөө эргэтэй хүмүүс нь одоо чадцсан л энэ шүү дээ. Тийм учраас энэ бол ерөөсөө Монгол гэдэг бол том айл гэж л ойлгосон. Аав энийг шийдэх хэрэгтэй, ээж энийг шийдэх хэрэгтэй. За ээжүүдийн нэг чухал юу ажил юу гэхээр эрсдлийг дандаа тооцож идэг. Өглөө ингээд хамгийн түрүүнд босоод цонхоороо хараад оо гадаа хөтөн биш шүү, миний хүү даарчв. За одоо өдөр цагаа уншу, ингийн шүү гэл ерөөсөө тэр тэгэхэд
өнөөдөр бид нэр энэ Улаанбаатар хотод ийм амар эрсдэлтэй болно гэж ирчүү тооцсон байлаа. Тэгэхээр энэ өөрөөр хэлбэл энэ арга бэлгийн ухаан чинь ингээд хосолж явах юм л да. Тэрнээс ш заавал одоо ингээд тэнд болж байгаа бол нэг заавал нэгтэйгээл заавал хэрэгтэйгээл ахчин бол алга. Тийм таны сая тэр ярьдаг 70 жил дарга байвал эрэгтэй хүн л байх ёстой гэж боддог гэдэг чинь ер нь тэгэл том юм инерцтэй байдаг те. Том юмны инерц удаан үргэлжилдэг. Жижиг юм бол бондгос гэж өнгөрч нь үсттэй, зогсч нь үсттэй, жоохон саадна. Тэгэхээр энэ хүмүүсийн сэтгэхүйд байгаа үзэл санаа бодлыг өөрчлөх тухайн асуудал бол эндээс бас ихтэй ч үеж магадгүй шүү. Тийм, энэ талаар гэхдээ нийгэм бол маш сайхан гэдэг дэвшил гарч ийн. Одоо би санаж байна өмнө нь 8 онд ингээл квот чинь 30 байж яснаа, буцаал нэг 20 боллоо, унлаа дахиад ингээд нааш цааш болоодгүй ер нь эн чи хэрэггүй гэдэг нэг юм юмнууд нийгэмд явж л гисэн. Тэгэл нам гендерийн асуудал ярахад хідэн эрэгтэй дарга нар ерөөсөө ирдэггүй нэг хідэн хөхнөөд л ингээл яриал. Гэтэл одоо сая бол ерөөсөө бүх намуудын дарга нар ирж байна. Үгүй тэгэлгүй яах юм бэ? Нийгэм ч болохгүй байх гэдэг. Дэвшил бол их гарч ийн л да. Би энд бол маш их баярлж байгаа. Тий. Одоо та түрүүн таны яриан дотор бас нэг үг байна. Оо та нар одоо дэвшиж яах нь вэ? Одоо тэгээ мөнгө төөрөх чинь бутхгүй штэ гэдэг чинь. Яг үнэндээ тэр түрүүн тэр мантхагийн номны тухай танилцуулгад ч байлаа л дээ юм арилжаана мөнгөний. Тэгээд ингээд энийг одоо бид гадаад дотоодын судлаачдын юмнаас харж хахад бол бүр дэвшилттэй хөгжилтэй орнууд бол нэр дэвшиж байгаа нэр дэвшигчдийнхаа мөнгийг сам байдлаар үүсгэж ордоо тэрийгэ зарцуулдаг гэж байгаа. А гэтэл өнөөдөр бид нар нэр дэвшигчээ налж ийж мөнгөө босгоод байна шүү дээ. Нэр дэвшигч өөрөө гаднаас нь харахад бол ер нь мөнгөтэй хүн л амбицтай байх хэрэгтэй юм шиг тэгээд байна шүү дээ. Энийг одоо яаж өөрчлөх юм? Тэгээд одоо тал талаас нь л өөрчлөн гэсэн. Нэгдүгээрт бид нар энэ мөнгө босгох гэдэг зүйлийг яг тийм бусад орнуудын сонгуулийн хуулийн тэр соёлтой зарчмыг нь уг нь бол авмаар байдгийг. Жишээлхэд бол энэ Скандинавын хит хит орн бол эмэгтэй нэр дэвшигчдэд төрүүлээд мөнгөө босгох зөвшөөрлийг өгд юм байна. Жишээлхэд одоо за та сонгуулийн жил 1 сарын 1-ээс ингээд мөнгөө босгож болно. Тэгээд тэр эмэгтэй бүтэн яг 6 сар яваад за би ийм ажил хийх гэсэн юм аа, ийм мөнгө босгох гэсэн юм аа гэд ингээд мөнгөө босгохдаг ийм практик байна. Яагаад эмэгтэй хүн дээр тэгдэг вэ гэхээр хүмүүс нэг ингээд хэд юм л да. Наа эмэгтэй хэрэгтэй адилхан шүү дээ. Адилхан л үзгүй. Тэгэхээр эмэгтэй хүнд гэр доторх санхүүгийн эрх мэдэл байд юм байна. Одоо манай оюун гэрэл бид нар хөдөө явж байгаа л нөгөө асуудсан баггүй ингээд намын манай эмэгт за та нарт ингээд гэрийнхээ санхүүг шийддэг нь гар орхил бүгдээрээ ярс гэд өргөж байгаа байхгүй. За тэгэд гэрээсээ гарахаар тэр хүмүүс санхүүгийн эрх мэдэл бараг байдаггүй. Тий, тийм учраас дэлхийд даяараа л ер нь тийм байна л та. Тэгэхээр одоо тэр дэлхий чинь эмэгтэй хүмүүсийг гаргахын тулд бас нэг тодорхой мөнгөний босгодог тэр хөнгөлтүүдийн гаргадаг юм байна. Туслам дэмжлэгийн ингээд улс төрийн намын хууль мэлээрээ зохицуулаад ингээд бас гаргаад болоод байгаа. А нөгөө талаасаа бид нар энэ сонгуулийн хувьд их мөнгө зардгийг болиулах талаар сая сонгуулийн хувьд бол нэлээд сайн ажилласан. Жишээлхэд одоо би олон сонгуульд орсон мэднэ л дээ. Ингээд нөгөө самбар ингээл маш олон самбар хий. Самбара одоо тэр чинь хийсч гээл эсвэл хүн очиод уурчгаал тэгэл тэр самбарын чинь маань ингээл тэр маш их зардалтай байхгүй юу? Мөнгө төлөхөөс өгсөн. Тий, тэгээд тэр юм чи одоо шүн яах юм хэцүү шүн бүгдийг нураа хайчт ингээд манах чи нэг тийм улс төрийн соёл одоо бас их суугаагүй байна. Тэгэхээр тэр самбарын чинь бүгдийг нэг болгыг л одоо сайн шийдсэн. Тэр бол гөөмө одоо сонгуульд орж байгаа эмэгтэйчүү залуучууд бол маш хэрэгтэй. За тэгэл ер нь олон зөүлүүдийг бол ингээд сонгуулийн зардлыг бууруулах юмуд бол хийж байгаа л да. Тэгэхээр ингээд тал талаас нь л одоо ажиллах хэрэгтэй. Тэгээ бид нар гадны тэр хаа нүлээ Шведийн нэг эмэгтэй нэр дэвшигчдээс гişүүн болцсон хүмүүсээс бид нар асуужсэн. Та нар ингээд сонгуультай хэдийг зарсан бэ гэсэн чи бид нар би бол жишээлхэд 2000 евро зарсаа. Энэ бол маш их мөнгө шүү. Тэгтээ энийг яг хуу манай нам намааг ялцсан гэд миний суудлын мөнгөнөөс надад буцаага төгсөө гэж байгаа 2000 евро. Тэр чинь одоо танаа хэдийг зардаг гэх нь одоо бид нар чинь ичээд хэлсэн ч юм уу. Тэр бом төгрөг гэдэг. Тий. Тэгээ танаа ч одоо тийм их мөнгөтэй орнол гэж хэлдэг шүү. Тийм учраас. Гэхдээ энэ нэг дундаж тоо бас нэг судлаачд гаргацсан байсан. Одоо хэрвээ улсын хуралд нэр дэвшэх юм бол дунджаар 4 минимум багаар бодоход 450 сая төгрөг
нэр дэвсгч өөрө гаргана гэдэг байгаа хөөхгүй. За өөрө гараад үнхээ хандив авах юм л тээ. Тэгээ энэ зохицуулт одоо ямар ч үсэн байх л болоод байна та. Энд чи одоо бас аимшигтэй тоочтой. Сая тэр 20 оны сонгуулиар ингээл тойрог тойргийн юу гарахад нэг нэр дэвсгч 450 мөв гэлэхэд бүр үнэхээр бид нар чинь гадны хүмүүсээс ч үр иччихэж байгаа ш нь нөгөө монголчууч ядуу гэл баахан ханд мөнгө аваад одоо модон жорлонгоос салаагүй хэрний яаж ингээд ядуурлан баг 2 өнийн 1 ядуу ах чи нэг хүн л 450 сая гэл. Тэгээ одоо тэр хууль нь одоо тийм байж байгаа ч. Тэгэхээр энийг л бид нар одоо заавал засаж залруулах талаар тастай. За бид нар бас энэ сонгуулийн улсын хурлын гишүүнээр сонгогдсон бол ямар нэгэн юм тараахгүй байх залтыг одоо энэ улсын хурлын гишүүний тухай хувьд улсын хурлын тухай хувьд оруулж өгөх гээд ингээд саналаа аваад оруулж ийн л улсын хурлын сонгуулийн тухай. Өөрөвл та гишүүн болсон л бол та аймгийн төлөөлөгч, дүргийн төлөөлөгч болсон л бол ерөөсө тэр нэг юм тараана гэдэг ойлголтыг бүр март гэдэг ийм залт юм байна. Юм мартах. А тэр хүн зөвхөн тайлангаа аваад тайлангаа танилцуулж болно, тайлан тарааж болно. А тэггүй ч нь одоо ингээд бүхэл концерт юу байна те баяр ёслол ингээл хөө тэр тойргоч услан гэж амар их мөнгө зарж штт. Тэгээ сая бол сонгуулийн хувьд бол бас тэр залтыг оруулах гад бол жишээлхэд би бол цөмхөл болж байгаа. Тэр нэг айхтар олон баяр ёслол дуу хуур яг сонгуулийн жилгээд яс хязгаарлалт зэрнэ. Бусад 3 жилд нь болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ гүшүүч 3 жил ингээд асар их мөнгийг үр ашиггүй зарж байгаа. Та сая тэр тойрогоо услах гэдэг чинь гэдэгтэй та зүгээр л одоо ажилдаа явна гэж авшиг ярьж байгаа байхгүй. Тэр ийм үг хэлэл хүртэл гарцсан байх шүү дээ. Тэгээд энэ олон би олон гишүүдтэй бас ингээл ярьж яаж хаад нэг тойрог дээр нэг юунаас гарцсан хүмүүс чинь одоо нэг дүүргээс гарцсан хүмүүс яана нөгөө гишүүн чинь тэдэн сая төгрөг зараа цагаан сар хөрсчүүдэд юм өчөж надад одоо тэр нь байхгүй би одоо яах вэ гэж байгаа. Тэгээд тараадгүй гишүүн бол мөө гишүүндээ орно шүү. Тэр одоо тийм гоё чихэр тараасан, тэр тийм гоё ул боо өгсөн, тэр гоё төрөл өгсөн. Гэхдээ тэгэхээр тэр гишүүн байж байгаа царайг үгүй ядаж нэг одоо нэг юм өгчихэд болно одоо ч гэдэг юм уу нэг сүв аваад ороод ирэхгүй. Тэгэхээр энэ дэр тийм тэгээд тэр нийт иргэдэд тоогоор үржүүлэх гэж байна. Тэгээд та сая ярьчлаа улсын хурлын гишүүний тухай хууль гэдэг чинь тэгээд одоо л саналаа өгч байгаа юм байна шүү дээ. Тэгээд эн чинь хизэнээс яах юм? Чин төгөлдөр болж эхлэх юм. Одоо тийм юм тараадгүй болох хуулиар ийм баг. Одоо мөрдөгдөж байгаа хуулиар бол сонгуулийн жил гэд орсон. А энийг бол бид нар ерөөсөө бүр сонгуул эхэлснээс биш тэр хүн сонгогдсноос хойш гэдгийг оруулах гэдэг бол сая алистер зөндөө маргалдаж чадаагүй байхгүй. А тэгэхээр одоо бол улсын хурлын тухай хуульд улсын хурлын гишүүний эрх үүрэг дээр тэрийг оруулах гэж байна. Өөрөөр хэлбэл за та улсын хурлын гишүүн тэр бол ямар нэгэн хугацаа сонгуулийн үйлмэл тамаагүй та улсын хурлын гишүүнээр сонгогдсон цагаас эхлээд тэр 3-4 жил юу ч тарааж болохгүй ямар нэгэн ийм одоо соёл урлагийн юм спонсорлж болохгүй гэдэг ч юм уу ийм зүйлүүдийг л одоо бид нэр томьёолоод байж байгаа. За энэний нөгөө тал байгаа шүү дээ. За тэгээд устлуулж болно. Гишүүн услаад идэм байж. Услуулж болно. Тэгтээ улс төрийн шийдвэрээ гаргаж байгаа нөгөө сонгогчдын тухай яриа гарч ирж байна. Тэгээд одоо сонгогчдын боловсрал гээд огт боловсралгүй хүмүүст зориулж байгаа юм шиг ийм хиллэг бас олон жил яваад ирлээ л дээ. Тэгэхээр бид нар гишүүний тэр тайлан энэ хүн бидний өмнөөс бидний амьдралын шалнарыг сайжруулах хууль батлах гэж гарсан хүн гээд тэрүүгээр нь дүгндэг, тэрүүгээр нь сонголтоо хийдэг ийм тогтолцоо юуг одоо бас дахиад хуулиар зохицуулах гэх аргагүй. Энийг одоо яаж хийх вэ? Яг нь ер нь сонгогчд бол маш хэрсүү болсон байлаа. Би хэд хэд уулзалт ингээд иргэд оноос хойш ингэж бодов. Хэд үгүй анх бол гишүүд иргэд бас арай нэг хөвөр бодлоос одоо сүүлийн үед хүмүүсийн одоо амьдрал их одоо дөрөцн болоод тэр мөнгөний ханшунаад одоо хүмүүс маш бухимдалтай баг. Тэгэнгүүт хүмүүс ирээд юу гэж хэлж ийнэхэр та нар эн юм хум тараадга бүр болчооч ээ. Бидний харин зөв хууль батлаадаг. Зөв тогтоол гаргаадаг. Тэгээд бидний харин энэ тэтгэврийг тогтолцоог шинчлээдэг. Одоо голцоо тэтгэврийнхэн тэтгэврийн эсвэл ээжүүд үгүй бид нар одоо ингээд хүүхэд хараад нэг цалинтай ээж гэдэг нэг инээттэй 50,000 төр. Энэ минийга ингээд нэмэгдүүлж өөрөө бил тийм глобал
яг том Монгол улсын хэмжээний юмыг иргэд хүсээд ихсэн байна одоо. Тэгэхээр тэр бол сонгогчдын боловсрал маш дээшилсний нэг талаасаа шинж нөгөө талаасаа хүмүүсийн бас одоо амьдрал бас нэлээд одоо тийм дөрөцсөн хэлбэр л дээ. Үнэхээр одоо хүмүүс бол үгүй одоо яаж энэ тэтгэрч амьдрах юм бэ? Одоо энэ тэтгэрийг та нар тэр тэтгэрийн шинжилгээ хийгээд нэм эсвэл та нар одоо тэтгэр нэмлээл гээд гэтэл энэ эн чинь хөрөлцөхгүй байх гээд өөрөөр бол нөгөө нэг хүний тэр нэг бэлэг сэлтийг одоо тоохоо болж ирж ш. Тэр хүмүүс чинь амьдралынхаа тэр чанар амьдрал сайхан амьдрах энэ зүйлийг одоо иргэд ингээд ойлгоод ирж байгаа юм. Тийм учраас нөгөө бид нар хэлдэг штэ мөнгөөр санал худалдаж хэрэггүй одоо тэгээд нэг юм тараагаал тэрэнд нь одоо хурдах чирэггүй гэж хэлдэгч ярьдаг. Одоо ердөө он гараал ингээд сонгуулийн жил гэдэг нь болох нь вэ шүү дээ. Тэгээд энэ сонгуулийн жилд одоо ямар ч ус улс төрийн намын тухай хууль, сонгуулийн тухай хууль энэ төрте өөрчлөлт гаргацсан тодорхой үр дүнд хүрсэн гэж таавал дүгнэж байгаа юм байна тийм үү? За эмэгтэйчүүдийн хувь, залуучуудын хувьд бол би бол маш том одоо үр дүнд хүрлээ гэж хэлнэ. Энэ бол зөвхөн энэ удаагийн парламентийн хүмүүс ажиллаад гаргацсан юм шин чинь бүр одоо 2000 оноос эхлээл одоо манай намын нөгөө дэлгэрмаа даргын үед л эмэгт Монголын эмэгтэйчүүд ивсэл гээл их тэнгэрийн тунхаг одоо хаан хаанчлал ингээл баян гэдэр чинь Улаанбаатарын яриа хэлцээ энэ төр гээл ингээл олон югаар манай эмэгтэйчүүд маш олон төрийн бас байгууллагууд байдаг. Эдгээр чинь их олон жил ингээд яриад ер нь эмэгтэйчдэг гэл яриад л идэгсээ бид нар хизээ үрдүнд хүрнээсэн бас хүрхтэй нэг өдөр хүрдгэл юм байна. Тэгэхээр энэ бол өөрөө маш чухал юм зүйл. Тэгэхээр одоо нөгөө эмэгтэйчүүдийг би одоо сонгуул бид нар ялах нь дараагийн чухал алхам болж байгаа. Тэгэхээр манай эмэгтэйчүүд заримдаа ингээд хоош суугаад гэдэггүй би чадахгүй хаа гэдэг би хэлдэг нэг тийм үг байдгийг. Махатма Ганди чамаг эхлээд хүмүүс шоолно. Чамаг дараа нь эхлээд хүмүүс одоо дэмжихгүй илдвэр хэлнэ. А эцсүүлд нь чамаг одоо хүлэн зөвшөөрнө, дэмжнэ, дэмжих болно. Чи эцсүүлд нь ялна гэдэг би эмэгтэйчүүдэд байнга хэлдэг. Эхлээл эмэгтэйчүүдийн нэр шир. Өө энэ нэр дэвш гэж юм. Энэ яаж чад энэ одоо юу гэдэг хувц сунранч тийм эн чи одоо мөнгө төөрөгчгүйч гэдэг юм. А гэтэл эмэгтэйчүүд тэр хамгийн чухал сэтгэл нь байдаг байхгүй. Одоо зүгээр гэтэл тэр бүр арайч амар хулгай хийж байгаа зүгээр хідэн их найдаар нь одоо бүр нөгөө нэг хэсэг чин бид нар анх нэг 90 саяын ганц сөхгөл ярахад хөөх яасан ахтар хөхтэй яаж ир дараа нь 60 тэрбум хэрэг чи пөө энэ ч одоо 60 тэр улс орно хөдөлтөг чинь одоо тэгсэн чи бүр 60 их найд баг тэрлүү явж байна шүү тэгэхээр өөрөө хэлбэл бид нар одоо энэ бүх юм ингээд нэг ирчүүдэд найдаадаж болдгүй юм байна өр хөхтэй хад л өөрсдөө яваа өөрсдөө тэмцээ өөрсдөө тэр шийдвэр гарах түвшинд нь ороо, өөрсдөө тэр гараа өргөө, өөрсдөө гарын үсгээ зураа гэтгэл юм руу явах ёстой юм. Таны сая ярианд одоо эхлээд тэгэд шоолно, элдвэр хэлнэ, хүлэн зөвшөөрөхгүй байна гэтгэж штэ. Тэгээ ерөөсөө энэ эмхтэй хүнд илүү өөнтөгч ханддаг. Яг үнэн. Энийг ийм сэтгэлгээ чинь хүн төрөлхтнийх юм уу? Эсвэл одоо монголчуудад бас байгаад байна уу? Энэ ер нь нэг дэлхийд даяараа нэг тийм хандлагатай юм билээ. Аа. Ер нь ингээд юм алдаа гаргахад эмхтэйгийн л илүү өнтгөл. Тий, одоо эмхтэй улс төрчдийг одоо маш өнтгөлдөг. Гол нь эмхтэй хүнийг одоо царайгаар нь, тэг өмссөн зүйлснэр нь ч юм уу ингээд маш нэнтгэлдэг. Би зөвхөн нэг жишээ л хэлээ л да. Одоо тэр нэг одоо нэг бүтэн нэрийн хэнгдүүлэлт нэг Обуна гэдэг эмхтэйг бас нэг олон улсын хурал дээр одоо буруу юм ярьлаа гэж маргааш нөхцрүүлчихсэн. За манаа нэг эмэгтэй гишүүнийг бас одоо арт түмнийг бас муугар хэллээ гээл маргааш нь л ингээл огцруулсан. Тэгэхээр эмэгтэйчүүдийг ингээд нийгэм хатуу хандаад тэрнийг ингээд бүр ингээд бүр аимшгий хэрэгцсэн шиг ингээд хүлээж аваад тэгэл дор нь огцруулчихж байгаа байхгүй. Тэгэл тэндээс эцсийн дүндээ хин охирох уу гэхээр нийт иргэд л охирчээд байгаа байхгүй. А гэтэл өнөөдөр ирчүүд өнөөдөр ямар хариуцлага алж ийн та ер нь одоо сөүлүүд эргэтэй дараа нарыг огцорлоо гэж ер нь сонсож байна уу? Эргэжүүлсэйдлэр гэж хэрэгтэй огцруулах гээд байгаа тийм үү? Тэгтээ гэтээ тэр огцрохгүй байгаа. Яг тэр тэднэр маш найдвартай, ар талтай, тэднэр мөнгөтэй тэмэл байгаа байхгүй. Тийм учраас ер нь бол нийгэмд юм ялгааны эцсийн дүндээ
нийгэмл огрч юм бид нар энэ их утаатай энэ их бохирдлттэй юм зүйлтэй л амьдарч аа гэтэл улс орнуудын энэ нөгөө бид түрүү ярьсан ч Финланд ингээд 100 жил бид нар тэмцсэн ингээд тэгээ одоо тэдний тэмцэл нь юу юм бэ гэсэн чинь бид нарт харуулсан нэг юм мөнгөний нэг юм 15 одоо 85 центиг одоо 1 евроог ингээд хуваагаад имтэлсэн энд нь 85 центиг үлдээгээд энд нэг нөх байгаа байхгүй тэгээ энэ юу юм гэсэн чинь бид эмгтээчүүдэд энэ эрэгтэйчүүд 1 еврогийн одоо цалин ус авчихад эмэгтэйчүүд 85-ыг авчна 85. Тэгэхээр бид нар энэ 15-ыхаа төлөө тэмцэж гээд ингэ. Тэр юмны төлөө тэмцээд нь шүү дээ. Гэтэл манад одоо байдал тэмцэх юм маш их. Тэгэхээр би бол хүмүүсээ хэлдэг байхгүй. Үгүй тэмцээ. За тэмцээг нь гараал одоо бид нар нэг мод чулуур явж тэмцээ гэдэг чинь хүчээ нэгтэх хэрэгтэй. Өөрсдөө бэлдэх хэрэгтэй. Үг хэл яриагаа бэлдэх хэрэгтэй. Эн одоо янз бүрийн одоо бүр юмнуудыг бичдэг байх хэвээр нийтл мэдлүүд гараа зөрөгтэй дуурдаг байх хэвээр нийгмийнхаа төлөө шүглэл үлээдэг байх хэвээр тэгжээж одоо бидний чинь хүлэн зөвшөөрж нийгэм хүлэн зөвшөөрж одоо гарах гэдэг шүү дээ одоо зүгээр тэмцэхгүй байхад өө хөрхөдөө эмхтэй гэдэг бас нэг дэмжих юм бол гэж боддог гэдэг. Та бүхэн сая ерөнхийдөө улсын хурал болоод орон нутгийн сонгуульд нэр дэвших ер нь одоо хууль тогтоох бүх шатны байгууллагад нэр дэвших хүмүүсийн тухай гол ярьчлаа шүү дээ. Тэгэхээр энэ тунхаг хүчит төр бүх төвшөнд гендерийн тагш байдлын талаар авч арга хэмжээ ашиглуулахын талаар олон нийтэд хүргэнэ. Тогтвортой хөгжлийн үзэл санааг түгэнэ гэдэг ингэсэн байгаа. Энэ чи харин нэг сайн билээгүй юм биш үү? Одоо нэг яг зөв энэ олон нийтэд түгэх ажлууд яг одоо эхэлж байгаа. Бид нар чи хамгийн эхлээд энэ хуулийг батлуулахын төлөө маш их ажиллалаа л да. Тэгэл түр хуулийн үг үсэг. За одоо тэр жагсаалт гэдэг чинь би санаж байна 12 онд жагсаалтанд ороход 28 хүн жагсаалтанд ороход яг сүүлийн 14-ийн нөлөө бараг таслаад эмэгтэйчүүд орцсон 10 дээр нь дан ирчүүд. За нэг ганц нэг эмэгтэй ингэ. Тэгэхээр энэ удаа тийм болохгүй тулд нөгөө 1111 гэдэг. Тэгээ би бол энэ 11 гэдгийг бол одоо тэр Европын одоо улс төрийн өндөр соёлтой орнууд тэрийг хэрэгэлдэг. Гэхдээ манад энийг ирчүүд хизээш дэмжихгүй гэж би дотоороо зөвөр бодчихсэн. Гэтэл ирчүүд дэмжиэд ороод ирэх би бол үнэхээр бас баярлсан. Үгүй яаж вэ ингэж дэмжичихвэ гэдэг те. Тэгэхээр нийгэм бол бас ирчүүд хүлэн зөвшөөрч штт. Үгүй яах вэ эмгтээчүүд минь олноор ороод ирэг те. Орч ирэг нэг нэг гэж ороод ирэг те гэд бас ингэж дэмжиж байгаа байхгүй. Тийм учраас энд бол ингээд нэг цаг үеийн асуудал. За олон нийтэд таниулах дээр бид нар бол одоо нэгдсэн үндэсний байгууллагад ямар санал гаргадаг вэ гэхээр за манай энэ эмгтээчүүдийг нэр дэвших эмгтээчүүдийг нэг бэлдэж өгөөч ээ. Ингээд одоо манай эмгтээчүүдийг 3300 гээд бүх намуудад юм сургалт хийж өгсөн. Нэгдсэн үндэсний бүх аймагуудаар яваад сургагч багшийн бэлдээд олон талын юм энэ бол бидний хувьд бол их том дэмжлэг болж байгаа. А хоёрдох нь бол одоо ингээд нэвтрүүлгүүд хийж байна. Одоо эмэгтэй гишүүдийн, за эмэгтэй аймгийн төлөөлөгч нар бай, сумын төлөөс одоо маш мундаг ингээд тэ энэ тийм манай нэг юм дайчин эмэгтэйчүүд үз. Тэдрийн тухай юм баримтат кинонууд хийсэн ажлуудын ингээд сурвалжлаад энийг нийгэм түгээх ажлыг одоо бас хийж өгнө гэж байгаа. Нэгдсэн үндэсний одоо энэ койка төслөөс. Тэгэхээр энэ бол өөрөө бас их чухал дэмжлэг болно. Энэ бол одоо бидний яг хийх ёстой ойрын одоо ийм зорилт болчоод байна л да. Тэнд айл нам тэр одоо нүб койкагийн төслийн нэг сайн нөхөр яг нэг тэр нам энэ нам гэхээс илүү ерөөсөл Монголын эмгтээчд дэмжээ. Яагаад гэхлээр бид нар чинь нөгөө нэгдсэн үндэсний байгууллагын өмнө нэг ийм улс орон болгоны үүрэг авдаг. За үүрэг авдаг, тусалцаа дэмжлэг авдаг. Тэгэхээр тусалцаа дэмжлэг авчаад үүргээ биелүүлэхгүй ажиллахгүй. А үүргэнд юу гэж яд гэхээр 2050 30 он гэхэд гендерийн тгш байдлыг одоо 50-50 хүргэнэ гэсэн ийм одоо чухал чухал заалтууд. Ядуурлыг тэдүүгээр бууруулна, гендерийг тэгнэ. За одоо эрүүл мэндийн салбарыг ингэж. Тэгэхээр тэрнийг биелүүлэхийн тулд л нэгдсэн үндэсний байгууллага чинь бүх орнуудын юм ин харчаад байна шүү дээ. Танаа улс энэ эмгтээчүүдээ энэ лүгэ ингээ оруулаач ахиухан тэгжээж энэ зорилтууд чинь биелэх гээд байна гэд. Яг хуу цаагаараа бол одоо ирчүүч арай их хулгай идэх уучлаа гоо. Тэгэхээр бид нар бол энэ юм улс орнуудын тэр амжилтанд хүрсэн улс орнуудын юмыг судалчихсан
тэр экспертүүд чинь ажиллаад байгаа. Тийм, одоо дугууг заавал шинээр бодож олох шаардлагагүй. Заавал бид нэг монголчлах гол байхгүй шүү дээ. Тэгэд би сая таны яриа нэг тийм дайчин эмгтээчүүд байдаг шүү дээ гэнгүүт нэг юм бодож байгаа байхгүй. Одоо энэ улс төр 7 жил болсон өндөр албан тушаал хасчихсан эмгтээч өөрөө ч тухайч гэсэн тийм нэг одоо ялангуяа сонгуулийн үеэр нэвтрүүлэг янз бүрийн хөвлөмөл сонин сэтгэл гарах юм л да. Тэгэл дандаа хүчрэхэг улс төрч гэж эргэтэй хүнийг нэрлэхгүй мөртлөөсөө эмгтээчүүдийн хүчрэхэг гэдэг нэг тодорхойлт байнга дагаж яваад байгаа байхгүй юу? Эн чи өөр нэг юм хилээд байна да. Заавал эргэтэйчүүдтэй адилхан мөнгөтэй бол тэгэхгүй байгаа юм шиг л болоод байгаа байхгүй юу? Энэ сэтгэлгээнээс хүртэл бид нэр өөрсдөө зүгээр сонгогч хүртэл ойлгож салхал хэвчээ энэ тухайл яриаг л ер нь ийм юм блэ ингээд нэг бид нар нэг эргэтэй даргын ойлголт бид нарыг энд ингээд суудсан одоо нэг аймгийн дарга гэхээр л ингээд одоо дуучин ч гэж жарээс тэ ингээд очиолаад ингээд наадмын голд суугаал тийм ээ за одоо манай дээр ч гэсэн эргэтэй дарга нар сайдар хэр ингээд ийш тийш хөдөө хураа ингээд баахан жиг дагуулаад а гэтэл эмгтэй дарга нар ч тэгдэггүй байхгүй юу эмгтэй дарга Одоо би бус орны зөндөл парламентын эмгтэй гишүүд гэл ирж илсэн уулзч илсэн одоо найз нөхдөө. Гүй мөн энгийн шүү дээ. Тэгэл зүгээр одоо юугаар барьцсан л чимдана төрцөн л ингээл явж дээ. Тэг ерөөсөө нэг тийм энгийн байдаг. А тэгтээ ажлыг бол ястаа яг ажлын бол шиг хийдэг. Тэгэхээр бид нар тийм юм руу л орох хэрэгтэй. Тэж тэр дүр эсгсэн нэг тийм дарга дүр эсгсэн одоо арчилч нь хинт чирэггүй болчиход байна шүү. Дүр эсгсэн аа. Одоо өнөөдөр хашааныхаа нойлыг л яаж янзлах уу? Тэгээ тэр хүүхэд явхад шүн яаж гэрэлтэй байх уу гэдэг чинь ерөөсөө л энэ ээжүүд хамгийн сайн мэддэг ажил. Тэр хамгийн сайн мэддэг ажлын тэр суманд нь аймагт нь дүүрэгт нь л хийлгийл гэдэг юм л да. Тэрнээс тэр эмгтэй нэг тийм дарга болоод ингээд. За за. Одоо ингээд нэвтрүүлгийн цаг дуусахдаг чинь л да. Тэгээд би оны өмнө одоо шинэ он гарахын өмнө уулзж байгаа болохоор та энэ өнгөрч байгаа оноо шинэ онд юу хийх вэ гэдэг тухай яриа байли. Угаасаа зөндөө юм байна. Энэ өнгөрч одож байгаа он таны хувьд ямар он болж өнгөрөв? За миний хувьд бол яг одоо та хоёрын саяны ярьдаг зүйл чинь л бүр бүтэн жилийн турш энэ гол ажил байсан. Яа тэгэхээр энэ өөрөө зөвхөн нэг тойрог дээр нэг эмгтэй гаргахаас илүү энэ Монголын бүх одоо нийт улсын хэмжээгээр олон эмгтээчүүд ярах цаашдаа энэ чинь ингээд зөвхөн энэ удаагийн сонгуулиар явахгүй цаашдаа дараагийн сонгуул 24 28 30 энд Монголын эмгтээчүүдэд аль болохоор ээлтэй байх аль болохоор олоолоо орж ирэх энэ бүх зүйлийг л хөрсөн бид нар билдэж байгаа тийш одоо яг одон төвд бол бас нэг 4 жилийнхэн л одоо ажилтаа ингээд хэрэг байна. Тэгэхээр бид бол энийг ойлоод маш сайн эмгтээчүүд орсод хүчээ дайчлах хэвээр. Аа би зөвхөн нэг юм хэлмээр байдаг байхгүй юу? Ер нь нэг хүний эрх гэж асуудал. Хүний эрх. Бидгээ саяхан намынхаа ажил дээр нэг ихтгэл тавьсан. Алдарч бөө хүний эрх, асарч бөө эрхчлөө гэж. Тэгэхээр өнөөдөр бид энэ хүний эрх одоо энэ хүүхэд энэ утаанд байгаа чинь бидний эрх зөрчиж байгаа юу? Зөрчиж байгаа. Тийм үү? Энэ автобус унаа олдохгүй хүүхдүүд ингээд гар хөлөөлдөж байгаа. Хүний эрх зөрчил мөн өмнө. Тэгэхээр бид эрхийнхаа төлөө тэмцэхгүй л дараа нь ингээд энийг бүр алдцсны дараа тэмцэхэд хэцүү юм лээ. Одоо жишээлхэд одоо тэр би юу телевизээр хараад өрөвдтгөлдөө тэр газын зурвас яач тэр хүмүүс ингэж хэцүү байна те. Тэгэхээр бид бол юмыг ингээд нэг 50-аад туучаагуу дээр нь хамгаалж энийхээ төлөө тэмцэж ингэж явахгүй л өөрөө энэ бол маш том хүний эрхийн зөрчилд орно хүүхдийн эрхийн зөрчилд орно гэр бүлийн одоо энэ хөгжил чинь байхгүй болох юм. Тэгэхээр бид нар ерөөсөө энэ байшингаар яривал энэ тоосго болгончл нэг гэр бүл гэж үзэл энэ байшингийн тоосх бүрийг хамгаалах юм бол суурайл маш зөв тавих хэрэгтэй байгаа. Гэхдээ бид нар бол энэ дээр бол амжилттай ажиллаж чадсан эрчүүд маань дэмцсэн улс төрийн намууд дэмцсэн одоо цаашдаа бид нар өөрсдөө нөгөө сэтгэл зүрхээ чангалаад үр хөвгтийнхаа төлөө энэ тэмцэл хийх хэрэгтэй байгаа. Би одоо нэвтрүүлгээ төгсөхийнхаа өмнө нэг ийм сонирхолтой үг тантай нэвтрүүлэг хийхэд бэлдэж байхдаа сонссон л да. 1968 онд Америкийн Конгрест анхны хар арьст
Shirley Chisholm гэж юмхтэй гарч ирсэн байна. Тэрний нэг үг байгаа аахгүй юу? Хэрвээ тед гэж байгаа эрэгтэйчүүдийг хэлж байгаа шүү байгаа. Ширээний ард суух суудлыг тань тавьж хүггүй бол ихтүг сандлаа аваад ирэх гэж. Тэгэхээр маргаашин бол хуралт нь амжилт хүсье. Энэ мэт урам зориг эмэгтэйчүүдэд өгсөн олон сайхан жишээ энэ номноос эхүүлээд мянган гараа гарч ирж байгаа юм байна. Ингээд амжилт хүсье, танд баярлалаа. За, баярлалаа.